найзаа. Хамтран ажиллагч байгууллага 6-аас урлан. Монголын үндэсний бүхий холбоо алдартай бүхий төвчөө хамтран зохион байгуулдаг Хуйрнан Шуугигч бүхий барилдааны энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн барилдааны ерөнхий шүүгчээр Монголын үндэсний бүхий холбооны сэцэдийн зөвлөлийн гишүүн Монгол улсын донж боловсруулж цогцол байна. Бүхий засварлаар Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 71-р сургуулийн сурагч Ган зургийн түвшин төгс. Хуйрнан аймгийн Тарагт сумын арайд Архуул аймгийн 9-р сургуулийн сурагч Баатар тогтхын өсгөрөөдөө нар засгаар хүрэлцэн ирсэн байна. За манай өнөөдрийн барилдаанд Улаанбаатар хот болон хөдөө орон нутгаас нийт хүчит 22 бөхчүүд ирсэн байна. Бөхчүүдэд харилцуулъя. Баянгэр аймгийн Богд сумын арайд Ган Хуйгийн Хайдам самбуу. Дорнод аймгийн Гурван загал сумын арайд Эрдэнэмийн Дандаа баяр. Дархуул аймгийн Нархан сумын арайд Орхон хүүгийн Даваа очир. Хуйрнан аймгийн Тарагт сумын арайд Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бүх Баатар тогтхын инх эрдэнэ. Аран аймгийн Тарайт сумын арайд Чингэлтэй дүүргийн 124 дугаар цэцэрлэгийн бүх Отхон баярын эрхэм бэлэг. Аран аймгийн Эрдмандал сумын арайд Балдангийн Эрдэнэ гэрэл. Төвсгөл аймгийн Галт сумын арайд нийслэлийн Баянгол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв цэрэнгийн Цэрэн бунцэг. Дорнод аймгийн Баяндуум сумын арайд Ухнагийн Мөнгөнбаатар. Завхан аймгийн Их Буу сумын арайд Цонгойрхон дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бүх Бат тогтхын Тэмүүжин. Аран аймгийн цэцэрлэг сумын арайд Цонгойрхон дүүргийн 80 дугаар цэцэрлэгийн бүх Пунцан аравдангийн Мянгандорж. Баян аймгийн Урдан болох сумын арайд Баянгол дүүргийн 114 дугаар цэцэрлэгийн бүх Дорж хотын Баярхуу. Говьалтай аймгийн Нэлгэр сумын арайд нийслэлийн хам үйл дүүргийн Далаа цэцэрлэгийн бүх Инх алдрын Бэлгүн ард. Улаанбаатар хот Цонгойрхон дүүргийн 125 дугаар цэцэрлэгийн бүх Сосор бармын Мөнгөнбаатар. Завхан аймгийн Осон цэнгэл сумын арайд нийслэлийн хам үйл дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваабаатар. Төв аймгийн Алтанбуулга сумын арайд Оймоо төвцөд компани бүх Их болдын Намсраа. Сүхбаатар аймгийн Төмзөгт сумын арайд нийслэлийн Маян зүг дүүргийн 115 дугаар цэцэрлэгийн бүх Очгүйгийн Хүслэн. Улаанбаатар хот Цонгойрхон дүүргийн 125 дугаар цэцэрлэгийн бүх Сосор бармын Ихбаатар. Завхан аймгийн Осон цэнгэл сумын арайд Батцэнгэлийн Ёндан Жамс. Дорнод аймгийн Булган сумын арайд Айжин зэргийн Мөнх Аграл. Сүхбаатар аймгийн Онгон сумын арайд нийслэлийн Баянгол дүүргийн Сонохон цэцэрлэгийн бүх Мөх жаргалын Өсгөрөөдөө. Улаанбаатар хот Баянгол дүүргийн 76 дугаар цэцэрлэгийн бүх Төвшин түвшгийн аз жаргал. Завхан аймгийн Осон цэнгэл сумын арайд нийслэлийн хам үйл дүүргийн Жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Дашнам. Нар барилдгаар хүрцэн иржээ. За бөхчүүдээ амжилт хүсье. Миний мама ханын яраг. Аму, чара харсан биш ээ.
Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Мамо брэнд. Эрхэм мөндөд үзэгчдээ MNC телевиз Монголын үндэсний бүхий холбоо алдар түмхэн дэвжээ хамтран зохион байгуулдаг Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны нэгийн даваа эхэллээ. Нэгийн давааны эхний учраа Баянгар аймгийн Богд сумын хараад Ган хуйгийн Хайдав самбуу, Дорнод аймгийн Гурван загал сумын хараад Эрдэнэ ямын Дандаа баяр нар барилдахаар дэвэн дэвсээр гарч ирлээ. За энэ цэгэр зодог улаан шуудагтай бол манай Баянгар аймгийн Богдоос ирж барилдаж байгаа Ган хуйгийн Хайдав самбуу. За хоёулаа хөдөөр нутгаас ирж барилдаж байгаа. Дандаа баяр Дорнод аймгийн Гурван загалаас ирж барилдаж байна. За хоёр хөрлөөдөө манай энэ Хайдав самбуу нэлээд гарч ич жин ихтэй бүх байна. 5 настай хүүхдэгтүүл. За давхар сэнжигнээс нэг докторлаа. За Дандаа баяр бол 6 настай бүх байгаа. За хоёул давхар сэнжиг авсаа. Нэг хавраа дутуудж байна Дандаа баяр. За өдөртөө манай барилдаанд 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой. За нэг суганд сэжээд дутуудж байна, барь задарлаа. За бас өөрөөс барилддаг бүх байна манай Хайдав. 7 хоногийн мянга баригт өглөө 9 цагаас бүхэн өргөнд барилдаан болдгоо. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барьж уусаар холбогдоорой. За Баянгар аймгийн Богд сумын ирээд Ган хуйгийн Хайдав самбуу Дандаа баяраар нэг давж байна. Манай нэвтрүүлгийн ивент итгэгчээр Мамо хоёрын хамтран ажилладаг байгаа. Нэгэн давны дараачийн учраа Завхай аймгийн Досон цэнгэл сумын хараад нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амбуланбаатарын дашны юм. Нийслэлийн Баянгол дүүргийн 76 дугаар цэцэрлэгийн бүх төвшин түшгийн аз жаргал нар барилдахаар дэвэн дэвсээр гарч ирлээ. За манай аз жаргал бол манад 20 тохой барилдаж байгаа. Дашны бол Даваатар аваргын дүү байгаа. Одоо манай Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны байнгын үзэгчд бол андахгүй. За манай Хайдав самбуу хөөрхөн дэвдэг бүх байна да. Ер нь цаашдаа бол ирээдүйд бүх болох байхаа. Нилээн 5 настай хүүхдүүд бол хамгийн жацтай, жин ихтэй манай цэрэн дотох аврах шиг л. Цэрэн дөрж аврах шиг бүх байна. За цэгэр зодог улаан шуудаг тавил манай аз жаргал байгаа 20 тохой барилдаж байгаа. За биер жижигч бас сайн барилдана. За хоёр хөрлөөдөө. За суганд нь шидсэн дашным. За дохон үрчлээ. Дашным чи өнөөдөр чи харин нэлээд их тундж өгч нэ. За Улаанбаатар хот Баянгол дүүрэг 76 дугаар цэцэрлэгийн бүх төвшин түшгийн аз жаргал дашнымаар нэг давж байна. Нэгэн давны дараачийн учраа Дархуул аймгийн Дархан сумын хараад Орхон хүүгийн даваа очир, Өөрөнгө аймгийн Тарагт сумын хараад Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бүх Баатар дутгийн инх эрдэнээр оноолт харчаа. За цэгэр зодог улаан шуудаг Шар Монгол хотолтой манай инх эрдэнэ байгаа. Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны байнгын үзэгчд бол андахгүй. За даваа очир манай анхудаа барилдаж байгаа. Хөдөөд нутгаас ирж барилдаж байгаа Дархуул аймгаас. Улаан зодог цэгэр шуудагтай. За хоёр хөрлөөдөө. За хонгоцоо давхар хамсан. Дахиад давхар хамаад даваа очир. За инхэрдэн сайн хамгаалж байна да. За инхэрдэн давхар шууд болчлоо.
Морцоо. За давлаа. Хуйрнан аймгийн тархи сумын хэрэг Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бүх Баатар дутгийн инх эрдэнэ даваа очроор нэг давлаа. Нэгэн дөрөнд дараач уучраа Дорнот аймгийн Булган сумын хэрэг Айжим зургийн цагаан гуталт мөнх амьдрал Сүхбаатар аймгийн Онгон сумын хэрэг нийслэлийн Баян гол дүүргийн сонхон цэцэрлэгийн бүх мөнх жаргалын өсгөөний дүнээр оноолт харчаа. Замана мөнх амьдрал бол уран гараа дэвэ шаваатай нэгтимээ барилдаантай бүх байгаа. Үзэгчдүүд амтахгүй. За мөнх жаргалын өсгөөний дүү харин анхудаа барилдаж байгаа. Нийслэлийн Баян гол дүүргийн сонхон цэцэрлэгийн бүх байна. За хоёр хөрлөөдөө. За үл наваад гаргаад ирсэй зөөл унгаарэ. За тийм их үү. За Дорнот аймгийн Булган сумын хэрэг Айжим зургийн цагаан гуталт мөнх амьдрал өсгөөний дүүгээр нэг давж байна. Олзогчтой манай барилдаанд бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой. 7-1 баригт өглөө 9 цагаас хөргөнд барилдаан болдгоо. За нэгэн давны дараач уучраа Аранга аймгийн Тариат сумын хэрэг Чингэлтэй дүүргийн 124 дугаар цэцэрлэгийн бүх Отхон баярын эрхэм бэлэг Аранга аймгийн Эрдмандал сумын хэрэг Балдангийн Эрдэнэ гэрэлнээр оноолт харчаа. За Аранга хоёр бүх таарсан байна да. За Нолон зодон шуудагтай шар гуталтай бол манай эрхэм бэлэг байгаа. За Эрдэнэ гэрэл бол манад өмнө нэг удаа барилж байсан. Эрхэм бэлэг хэд удаа барилдцаа. Сайн барилддаг. Цэрэн бунцэг аврагтаа тараад одоо унаад байгаа. За ер нь алж жин ихтэй оноо эрхэм бэлэг бас бэртэй бүх байгаа да. За Аранга аймгийн Тариат сумын хэрэг Чингэлтэй дүүргийн 124 дугаар цэцэрлэгийн бүх Отхон баярын эрхэм бэлэг Эрдэнэ гэрлэр нэг давж байна. За нэгэн давны дараач уучраа Улаанбаатар хот Сонгойрхон дүүргийн 125 дугаар цэцэрлэгийн бүх Сосор бармын Ихбаатар Завхан аймгийн Досон цэнгэл сумын хэрэг Батцэнгэлийн Ёндон жамцнаар оноолт харчаа. За манай Ёндон жамц бол их уран гараа дэвэ шаваатай хөргөн барилдаг бүх байгаа. Завхан аймгийн Досон цэнгэлээс ирж барилдаж байгаа. За өмнөх барилдаан дээр бас их сайн барилдсан. Манай Даваа Батар аврагын нутгийн бүх байна да. За Сосор бармын Ихбаатар манад одоо хоёр ихэр хүүхэд барилдаж байгаа. Инхбаатар Мөнгөн Баатар гээд. За энэ бол Инхбаатар нь Ёндон жамцд оноолт харчаа. За шууд бушгичлаа. За Завхан аймгийн Досон цэнгэл сумаас ирж барилдаж байгаа Батцэнгэлийн Ёндон жамц Инхбаатараар нэг давлаа. За Инхбаатар авдаа уралж явах шиг байна да. За нэгэн давны дараач уучраа Хөвсгөл аймгийн Галт сумын Харьяат нийслэлийн Баян гол дүүргийн Эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв зэрэнгийн цэрэн бузаг Дорнот аймгийн Баян Түмэн сумын Харьяат Ухнаагийн Мөнгөн Баатарнаар оноолт харчаа. За цэрэн бузаг бол манай 4 удаа төрүүлсэн. Хашиж урагшлагтай уран дайчин барилдаантай бүх байгаа. Мөнгөн Баатар өмнө манад 1 удаа барилж байсан. Хөдөө орнотоос ирж барилдаг учраас тэр болгон барилж чадахгүй. За ихтэй их сайн барилдаг бүх байгаа. Цэгэр зодог ягаан шүтгтэй бол Мөнгөн Баатар. За цэрэн бузаг авах хонгодондоо. За Сэнжиг аваад хонгочдөг. За
Өмнөх барилдааны бол манай Мөнгөнбаатарын бол нэг сайн барилдсан. Энэ удаа ухраа чанга таарчаа. Хөвсгөл аймгийн галт сумын хэрэг нийслэлийн Баянгол дүүргийн эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв зэрэнгийн цэрэн монцог Мөнгөнбаатараар нэг давлаа. Нэгэн давны дараач уучраа Төв аймгийн Алтан булаг сумын хэрэг ой мод хувьцаат компани бүх их болдын намсраа Сүхбаатар аймаг Төмзөгт сум нийслэлийн Баян зүрх дүүргийн 115 дугаар цэцэрлэгийн бүх очгүйгийн хүслэнээр оноолт харчаа. Заан цэгэр зодог улаан шуудагтай бол манай очгүйгийн хүслэн байгаа. За их болдын намсраа бол Төв аймгийн Алтан булагаас ирж барилддаг ой мод хувьцаат компани бүх за өмнө нэг удаа барилжүүлсэн хүслэн намсраа хүслэн бол хэдэд удаа барилдцаа. За царван дээрс барьсан атгад байлгсан байна даа хүслэн. Ер нь барилдаанаас барилдааны ур чадвар эрс нэмэгдэж байгаа. Хүслэнгийн өнөх барилдаан за хонгодсон доо. За хөлийн бүр авчлаа. Лавшруулад за наан давхар хамгаалгаад дахимдаад ихэг үзэж байна. За энэ барилдаанаас барилдаанд бол одоо манай хүслэнгийн барилдаан бол их сайжирч байгаа. За Сүхбаатар аймгийн Төмзөгт сумын хэрэг нийслэлийн Баян зүрх дүүргийн 115 дугаар цэцэрлэгийн бүх очгүйгийн хүслэн намсраагаар нэг давж байна. Нэгэн давны дараач уучраа Завхай аймгийн Их уус сумын хэрэг нийслэлийн сонгойрхон дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бүх амбатны цагаан жигмэд нэрээр алдарсан Батхтгийн Тэмүүжин Аран аймгийн цэцэрлэг сумын хэрэг нийслэлийн сонгойрхон дүүргийн 80 дугаар цэцэрлэгийн бүх Тунцэг авдангийн мянган дорж нар анаалт харчаа. За мянган дорж манад өмнө нэг удаа барьжуулсан. За Тэмүүжин бол хэд тогтмол амжилттай барилддаг. За энэ цэгэр зодог улаан шуудаг шар Монгол хотолтой бол Тэмүүжин байгаа. За манай Тонж болоос цогцолгой бол одоо амбатны цагаан жигмэд гэдэг нэр өгсөн байгаа. Их шартай, их цацсан салгаа ихтэй ширүү барилтыг хөхтэй манай Тэмүүжин. Надад цаан засж байгаа ногоо хөрөмттэй засвал бол манай барилтыг инх эрдний ах өсгөрөөд үү гэж байгаа. За хонгодсон доо Тэмүүжин. За эндээс лавшруулад за өргөө гадсаа давлаа. За ийм л бэртэ өгшүүдээ цээжиндээ. За тэр энэ нэмээ шоу бол бас үртэй. Завхай аймгийн Их уус сумын хэрэг нийслэлийн сонгойрхон дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бүх Батхтгийн Тэмүүжин Тунцэг авдангийн мянган дорж нэг давлаа. За нэгэн даван дараач уучраа Завхай аймгийн Досон Цэнгэл сумын хэрэг нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Наваатар Улаанбаатар гот сонгойрхон дүүргийн 125 дугаар цэцэрлэгийн бүх Сосор баруун Мөнгөнбаатар нар оноолт харчаа. За манай хоёр ихний нэг нь Их Баатар Мөнгөнбаатар гэж хоёр хөх байгаа. За Мөнгөнбаатар өрсөндөө Даваатар хоёулаа давхарсан чигтээ. За хавирцаа. За нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваатар Мөнгөнбаатараар нэг давлаа. За манай шинэ жилийн бэлэг болгож хүн албан байгууллагад бас нэлээд хандсан байгаа. За энэ удаад бол одоо хэвлэлийн дизайнер мэргэжилтэй Баатар цогт ах маань өдрийн барилдаанд ирсэн хүүхдүүдэд айко хөгжүүлэх тоглоом бүх хүүхдүүдэд бэлгэлсэн байгаа. За нэгэн даваад уучраа
Баян аймгийн 3 булаг сумын харайт нийслэлийн Баян гол дүүргийн 114-р цэцэрлэгийн бүх Доржигтын баяр хүү. Говьалт аймгийн Дэлгэр сумын харайт нийслэлийн хан уул дүүргийн далаа цэцэрлэгийн бүх их алдрын бэлгүүн гарднаар онол харчаа. За манай аваргууд дэлгэцэн харагдж байна. Яндан жамц, Цохоо аймгийн тос зэглэлийн яндан жамц, Даваатар цэрэг мүзэр дашны юм. Сая дэлгэцэн харагдж байна. За хоёр бүх өрсөө бэлгүүн гард бол их сайн барилдаг да. За баяр хүү бол сүнжигээс дунгуул татан за хонгодоод их үзэлээ. Баян аймгийн 3 булаг сумын харайт нийслэлийн Баян гол дүүргийн 114-р цэцэрлэгийн бүх Доржигтын баяр хүү бэлгүүн гардаар нэг давж байна. Миний мама ханан яараг. Аму чара харсан биш ээ. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мамо брэнд. Эрхэм хүндэт үзэгчдээ MNC телевиз Монголын үндэсний бүхий холбоо алдар түмхийн дэвжээ хамтран зохион байгуулдаг Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны 2-ын даваа эхэллээ. 2-ын давааны эхний учраа Баян аймгийн Богд сумын харайт Ган хуйгийн хайд самбуу, Хуйрхан аймгийн Тарагт сумын харайт Дархуул аймгийн 12 дугаар цэцэрлэгийн бүх Баатар догтхын инх эрдэнээр онол таарчаа. За манай алт жинхтэй хоёр бүх таарсан байна да. Хайд самбуу бол хөдөр нутгаас ирж барилж байгаа их дэртэй хөө. За их эрдэм бол огтмол барилддаг. За чацаар бол нэг тутахгүй. За шууд элэг үсэлжиг. За давхар жигээс докторч юм да манай хайд самбуу. За энэ хоёроос сонирхолтой барилдан гана. За их эрдний ах тэр цаа ногоон хүнтэй засаж байгаа. Дүүдэвэл сайн зөвлөх нь амжиггүй. За манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр бол Мамо хоёрын хамтран ажилладаг. За татсаа. За аргагүй бэртэ өх байна. Дэс нэг мортох гэж зочоогоол тэгээд цааш нь мушгич чинь. За Баян аймгийн Богд сумын харайт Ган хуйгийн хайд самбуу инх эрдэнээр хоёр давж байна. За манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Мамо хоёрын хамтран ажилладаг байгаа. За энд хүрэлцээрсэн бүх хүүхдүүд өнөөдөр Баатар зогт гэж хүн хэвлэлийн дизайнер мэргэжилтэй ах маань одоо IQ хөгжүүлэх тоглоом бүх хүүхдүүдэд бэлгэлсэн байгаа. Бас баярлалаа гэж хэлье. За хоёрын давнаар дараачийн учраа Дорнот аймгийн Булган сумын харайт Айжим зэргийн цагаан гутал мөнх амьдрал, Улаанбаатар хот Баян гол дүүргийн 76 дугаар цэцэрлэгийн бүх төвшин түвшийн аз жаргал нар онол харчаа. За манай аз жаргал ямарчсан нэг давцаа. За хоёрын давны учраа нэлээд чанга тарчтай. За мөнх амьдрал хөлөөл алдаж болохгүй дээ. Аз жаргал. За бас их сайн бэлддэг хүн шүү. За их тооцоосон юм шиг байна. За дараа тавсан да. Угсгын өртнөөс аз жаргал. За дарсан эргэсэ. Мөнх амьдрал уран эргэлээ за давчлаа. Яа аз жаргал сая давангал алдтаа да. За Дорнот аймгийн Булган сумын харайт Айжим зэргийн цагаан гутал мөнх амьдрал аз жаргалаар хоёр давлаа. Их сайн барилддаг хүн да аз жаргал биерж. За хоёрын давнаар дараачийн учраа Хөвсгөл аймгийн Галт сумын харайт нийслэлийн Баян гол дүүргийн эрдэм цэцэрлэгийн бүх Пүрэв цэрэнгийн цэрэн бонцог, Аранга аймгийн Тариат сумын харайт Чингэлтэй дүүргийн 124-р цэцэрлэгийн бүх Отхон баярын эрхэм бэлэг нар онол харчаа.
За эрхэм мэлэг цэрэн бунцыг аваад өмнө 3 удаа унтсан да. За одооч сэнжиг атгуулж болохгүй дээ эрхэм мэлэг. За атгцсан да. Эндээс хонгодон доо. За хонгоцоо. Дутуудлаа. За ахаад хонгоцсон дутуудсан. За эрхэм мэлэг сайн хамгаалж шүү. За дотор суйлсан да. За яа. Олон эрхэм мэлэг сайн хамгаалсан. Ялч унчлаа да. За өвчлөгийн галц сүмийн хараад нийслэлийн Баян гол дүүргийн эрдэм цэцэрлэгийн бүх пүрэв зэрэнгийн цэрэн бунцыг аврах эрхэм мэлгээр хоёр давж байна. Цэрэн бунцыг авахтаа барилдахдаа сэнжиг атгуулж болохгүй гэдгийг л болно. Мэдчих ёстой даа манай эрхэм мэлэг. За 20 даврын дараачаа уучраа Завхан аймгийн Досон цэнгэл сумын хараад Батцэнгэлийн Ёндан Жамц, Сүхбаатар аймгийн Төмцөгт сумын хараад нийслэлийн Баян зүг дүүргийн 115 дахь цэцэрлэгийн бүх оч хүүгийн хүслэн оноолт харчаа. За энэ хоёроос сонирхолтой барилдаан гарна. Хоёулаа цацаа салгаа ихтэй уран дайчин ирэмгий барилдаг хоёр бүх байгаа. За энэ цэгэр зодог улаан шуудагтай бол оч хүүгийн хүслэн. Улаан зодог цэгэр шуудагтай бол одоо манай Ёндан Жамцгаа уран гараад дэвш аваатай. За зогч нь яаж барилцын алах гээд. За нэлээд ширхэх үзэж юм да. За залгаж байд авсан да. За машгсаа. Ёндан Жамц дахиндаа дутуудж морцсон, дахиад морцсоо. За уран барилдгийн шүтээ бас. За хүслэн давлаа. Сая нэлээд мужигсан барилдаан боллоо да. За хүслээ. За Сүхбаатар аймгийн Төмцөгт сумын хараад нийслэлийн Баян зүг дүүргийн 115 дахь цэцэрлэгийн бүх оч хүүгийн хүслэн Ёндан Жамцаар хоёр давж байна. За өнгөрсөн барилдаанд манай хүслэн бас их сайн барилдсан. Ер нь медаль авангаал алдсан. За өнөөдөр бас их сайн барилдаж байна. Заавал нэг холоос иж барилж байгаа. Манай Ёндан Жамцын барилдаа ингээд өнөөдөр бол ингээд дуусч байна. За дараа ирж бол сайн барилдана. Их уран гараад дэвш аваатай. Цацаа салгаа ихтэй сайн барилдаг байгаа. За 20 даврын дараачаа уучраа Баян аймгийн Гурбан булах сумын хараад нийслэлийн Баян гол дүүргийн 114 дахь цэцэрлэгийн бүх Доржтын баяр хүү. Завхан аймгийн Их уус сумын хараад нийслэлийн Сонгон архин дүүргийн 170 дахь цэцэрлэгийн бүх Батготгийн Тэмүүжин нар оноолт харчаа. За Амбадны цагаан жимгэд цэгэр зодог улаан шуудагтай шар монголготалтай. Доржтын баяр хүү улаан зодог шуудаг яан готалтай. За манайд бол доктор амжилттай барьдаг хоёр бүх. За тэр сүртэй шүү дээ манай Тэмүүжин. Шартай ирмэг дайчин барьдаг хүү байгаа. За 2-ын даван даваатар авраг ирэмбэрэ хийсэн байна. Тугаад орчин. За жод ямар амархан давчих гоо Тэмүүжин. Буун дээрээс нь мэрж яваад мушигчих уу юу? За Завхан аймгийн Их уус сумын хараад нийслэлийн Сонгон архин дүүргийн 170 дахь цэцэрлэгийн бүх Батготгийн Тэмүүжин баяр хүүгээр хоёр давлаа. За манай нэвтрүүлгийн ивент итгэгчээр бол мам өрөөнд хамтран ажилладаг байгаа. За хэвлэлийн дизайнер их бэлтгэдэг Баатар цогт ах маань одоо манай өнөөдрийн ирсэн бүх бөхчүүдэд бол одоо айкон хөгжүүлэх тоглоом бэлгэлсэн байгаа. Одоо Баатар цогт ахтай бас баярлалаа гэж хэлье манай нэвтрүүл. Шинэ жилийн минь төргий мам уу. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Мамо брэнд. MNC телевиз Монголын үндэсний бүхий холбоо алдарт хүмүүхийн дэвжээ хамтран зохион байгуулдаг Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны 3 даваа эхэллээ. 3 даваа эхний учраас Хөлсламын галт сумын хараад нийслэлийн Баян гол дүүргийн эрдэм цэцэрлэгийн бүх
Пүрэв зэрэнгийн цэрэн бунцэг, Баянгар аймгийн богд сум ирээд ган үеийн хайдав самбуунаар оноо тарчаа. За энэ хоёроос бол сонирхолтой барилдан гарах нь амжиггүй. Цэрэн бунцэг авраг бол манай Хуйрнан Шуугигч 4 удаагийн авраг, улсын аврагын шагналт 6 дугаар байранд орсон байгаа. За шууд давхар амсан хөлднөрс. Яа даралчлаа да. Уул нь жоохон сэжээд юм уу зайлаад хөлдөн орсон болохоос шууд халд орчлаа сая. Гэтэл энэ жин ихтэй бүхэд бол даралчна л да. За Баянгар аймгийн богдоос ирж барилдж байгаа ган үеийн хайдав самбуу цэрэн бунцэг аврагаар 3 давж байна. За хайдав самбууч өнөөдөр нэг холоос ирснийхээ хэргийг гаргах нь дээ. За энэ цаавалт мөнх амьдрал хүслэн 2 оноо тарсан байна 3 ноонд. За хүслэн хөлдөө оруулахгүй да мөнх амьдралыг. Тэрийг бол бас тооцоолж гарчсан л байх учиртай да. Мөнх амьдралын унган их нь ер нь хөл авна өмснө. Ер нь 20 жидэг 20-г хийдэг гэдэг шиг. Бас сурмгаа орончтой хөлдөрл. За сүлсээ санжигнээс дутуудсан. За дутуудгууд нь цааш нь өшчлээ. За дор намгийн булган сум ингээд айжим зэргийн цаан хөлт мөнх амьдрал очхүйгийн хүслэнгээр 3 давж байна. За 3 давны дараа чи уучаа Даваатар авраг Тэмүүжин 2 онол тарсан байна. За Тэмүүжин Даваатар авраг 2-оос бол сонирхолтой барилдаан гарнаа. Нэрийн бол энэ цагийг эзэлсэн авраг Даваатар авраг. За Даваатар аврагын өрсөлдөгч бол ялчгүй Тэмүүжин байгаа. Сайн барилддаг. За 2 хөрлөө дөө. Тэмүүжин ч өнөөдөр энэ хөлд ороод цацж гарч ирээд байгаа да. За Даваатар аврагаас ямар юм хийх нь бол ойлгомжгүй. Баруун зүүн аль талдаа барилдана ямар ч бихэрч магадгүй. Цааны хонгодох гээд дутуудж энэ да. Тэмүүжин. За эндээс бүр толгойн нааш нараад хөлтөнд холбогдсон байгаа. За эндээс өвдгөлүүлчих үсттэй бараг Даваатар. За тэглээ. За нийслэлийн хангуул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амланбаатарын Даваатар Тэмүүжингээр 3 давлаа. За энэ 3 даваа тариг барилдж байгаа шиг байна. Цэрэн бунцэг аврагтай хүслэн онол тарсан байна. Цэрэн бунцэг аврагт сая сэнжигний барьснаас сонгодоод хүслэн давж байна. За өнөө 2 аврагч байна. Дуугаа уулзаад л давж өгч нэ. За манай барилдаанд бол 4-5 настай хүүхдүүд барилдах боломжтой. 7-1 мянга барагт өглөө 9 цагаас Монгол бүхэн өргөнд болдог байгаа. Хэрвээ та бүхэн хүүхдээ барилдуулахыг хүсвэл дэлгэцний дор барьж байгаа учраас холбогдорой үзэгчтэй. За 3 даваа бол торгоор явж байгаа. Дараачийн уучраа Тэмүүжин хүслэн. За хүслэн бол энэ цэгэр зодог улаан шуудаг шар монгол хотолтой барилдж байгаа. За татж байна. За хүслэн бол нэлээд нэгт юм байвалж байгаа шиг байна да. За царван дээрээс натгаар байд тасан байна Тэмүүжин. Хүслэн барьцсан задлах гайл төгтрээд байгаа шиг. За шууд хөлдөн орсон доо. За дутуудад хүслэн дараа давлаа. За өргөлөө. Яа за нэлээд дээр гарч ирээд шидлээ дээ Тэмүүжин. За өнөөдөр 2 барилдан дээр ингээд хөлдөнөөр тасч гарч ирээд давчлаа. Ийм л барилданы чадвар сайн бүх шүү дээ Тэмүүжин. За Захаа аймгийн их улсын ирээд нийслэлийн сонгойрхон дүүргийн 170 дугаар цэцэрлэгийн бүх Батгдхийн Тэмүүжин хүслэнгээр давж байна. За цэрэн бунцэг Тэмүүжин. За энэ хоёроос бас сонирхолтой байлдаан гарнаа. Цэрэн бунцэг авраг бол сэнжигнээ сонгодно, суйлн, дахимдна. За Тэмүүжин бол өнөөдрийн барилдаанд хөл аваад засч гарч шидэв.
За санжиг авсандаа. Хонгодоо дутуудж байна. За тэмүүжин сорж хонгодж байна. За эндээс өргөндөө тэмүүж. За сайн сундан жижиг дутуудсан толгойн уурж аваад тойроод байна да. Ингээ харахад одоо 4-5 настай хүүхд барилж чинь гэхэргүй ийм уран дайчин барилж байгаа шүү дээ. Тэр мөнцөг аврагуул. За тэр мөнцөг тэмүүжингээр давлаа. Шинэ жилийн мэд хүргэе. Маамуу. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Маамуу брэнд. За дөрвөн даваа. Цаагуулт мөнх амьдрал хайдав самбуу 2 унаалт харсан байна. За даваатар авраг мөнх амьдрал хайдав самбуу 3 түрүү үзүүр 3 дугаар байрлалаа барилдах юм байна тойрч. За цэрэн мөнцөг авраг бол мултраа 4 дугаар нь орж байгаа юм байна. Шүгэрч байгаа юм байна. За энэ гурийн барилдаа сонирхолтой болно да. Цаагуулт мөнх амьдрал бол их уран гоё нэгтимбай барилдаантай. За хайдав самбуу бол агуудаа барилдж байгаа дич бяртай алдчин ихтэй сайн барилддаг бүх байна. Баянгарын богдоос ирж барилдж байгаа. Өнөөдөр ямарсан медальтай уцхантай. За хөлийн авсан шидсэн дутуудсаа захаад хөлийн авсан. За мөнх амьдрал чинь нэлээд огч байна. За зөрүүлж хөлийн авсан хонгонд суусаа. Сэтсэ. За шижид хонгоцсон шилдэ дараа тавсан байгаа мөнх амьдрал. За давлаа. За ийм л уран дайчин барилдаанд өгш үү дээ. За Донтамгийн булган сумын ирээд айжин зөргийн цаан урт мөнх амьдрал хайдав самбуугаар 4 давж байна. Сэтгэн үзэгдийг шуугуулсан судлаас нь зүүсэн уран гоё барилдаан боллоо да. Ийм том хүүхдийг ингэж бараг өрөөсөн үеийн даамаргүй жижиг хүүхд байгаа шүү дээ мөнх амьдрал. Тэгэхэд хөлийн аваад ингэж давчлаа. За дөрвөн давны дараа ч уучраа даваатар авраг хайдав самбуу. За нэрийн барилдаан бол их сонирхолтой болно да. Даваатар авраг хайдав самбуутай яаж барилдахаа бол тооцоолж гарч ирсэн байх учиртай. За хайдав самбуу бол ерөнхийдөө барьсан түрээл бярдаж барилдах бах. За энэ барилдааны бол өдрөө сонирхёо, их сонирхолтой болно. За өрсөндөө. За даваатар авраг тойроол. За манай цэрэн дөрж аврагтаа бас мөчүүд ингэж тойрж барилж байгаа хөлдөн суудаг байсан. За даваатар авраг ерөнхийдөө тим тактик баримтсан байж магадгүй бас. Бариулж болохгүй дээ. Бариулвал бэртэй. За тойроод л энэ да. Ингэж гол хөлдөн суух болоо яах вэ? За хайв самууж бүр зогсчлоо. Нэх сандрахгүй. Дагаж өгөхгүй л байгаад тах шиг байна да. За барь давсандаа. За 100 хонгонд суусандаа сундан шидсэ. За хонгоцоод мэхийг үзлээ. За ийм л уран дайчин барилдаантай өгшүүдээ манай даваатар биер жижиг баруун зүүн аль талдаа барилдан ямар ч мэх хийж магадгүй. За энд нь сундан шид хөлдөн суусан байгаа. Хонгоцмоо даад тэр чигтээ дараад мэхээ үцээсэн байна. Ийм тоо биетэй хөвгтэй. Ингэж уран барилдаж давлаа да. Аргагүй нэг Хуйрнан Шуугигчийн 8 удаагийн авраг улсын аврагын алтан медальтай бүх гэж өөр барилдаж байна да. За Завхай аймгийн Досон Цэнгэл сумын хайд нийслэлийн хан уул дүүргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын даваатар хайдав самбуугаар 4 давж байна. За мөнх амьдрал даваатар авраг 2 түрүү үзэр булаацалт гарч иж байна да.
За хайдав самбуу бол 3 дугаар байранд орох нь ойлгомжтой боллоо. За өнөө мөнх амьдрал даваатар аврагын ирийн барилдаан бол их сонирхолтой болно доо. За мөнх амьдрал тойрол мижголыг хөлдөн суунда. За даваатар авраг тэрийг тооцоолсон байгаа. Нэгэн доош болж хөлийг сайн голох байх. За барь давсандаа хонгоцоо. Баруунд хонгоцсон. За синжээс татсан. Дахиад хонгоцсон татлаа. За сая өвдөлчихөө яа. За дамжид ардгаар залсан шуудаг аваад. За Захбаамгийн Досносонгосон ирээд нийслэлийн хан өдөргийн жимсгэн цэцэлгийн бүх Амгаланбаатарын Даваабатар 9 дахь удаага төрүүлж цаан урт мөнх амьдрал үзүүллээ. Армандуулсан эрзэргийн эзэдмэн олон авийн хүмүүдийн олон болж гэлзаа эрхэм мөндөд үзэгчтэй MLC телевиз Монголын үндэсний бүхий холбоо алдар төмөрхийн дэвжээ хамтран зохион байгуулдаг Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдааны өнөөдрийн барилдааны тэргүүн бариар Захбаамгийн Досносонгосон сумын ирээд нийслэлийн хан өдөргийн жимсгэн цэцэрлэгийн бүх Амгаланбаатарын Даваабатар 9 дахь удаага төрүүллээ. За манай Даваатар аврагын амжилт бол 9 алт, 7 мөнгө, 3 хүрэл, улсын аврагын алт медальтай сая төрүүлэлтүүд одоо 9 дахь төрүүгээ авлаа. За өнөөдрийн барилдааны үзүр бөхөөр Донолт аймгийн Булган сумын ирээд айжим зэргийн цаан урт мөнх амьдрал үзүүллээ. За цаан урт мөнх амьдралын амжилт Хуйрнан Шуугигч хүүхдийн бүхэн барилдаанд 14 удаа шүүгэрсэн, 3 удаа үзүүлсэн, улсын аврагын шагнал 5 дугаар байртай. За их амжилттай сайн байгаа. Ирээдүйд сайн мөх болно. За өнөөдрийн барилдааны 3 дугаар байранд Баянгар аймгийн Богд сумаас үрж барилдсан ган хүгийн хайдав самбуу орсон байна. За хайдав самбуу ирээдүйд сайн мөх болох хаа их алж чингэхтэй. Сайн барилддаг бүх байна. Зовцол аймгийн галт сумын хараад нийслэлийн Баян гол дургийн эрдэм цэцэрлэгийн бүх пүр зэргийн цэрэн мөнцөг авраг маань өнөөдрийн барилдаанд шүгэрлөө. За цэрэн мөнцөг авраг бол манай барилдаанд 4 удаа төрүүлсэн. Улсын аврагын шагнал 6 дугаар байранд орсон байгаа. Дараагийн барилдаанаар дахин уулзтаа баяртай үзэгчтэй. Хамтран ажиллагч байгууллага зураас урлан. Ирийг буус найзаа.